Сайн мацханы үзэгчдээ шудраг мэдээ эхэлж байна. За монголчуудад хэдхэн хоногийн дараа 5 дахь төрийн тэргүүнээ сонгох гэж байна. Тиймээс нэр дэвшигчдийг ямар ч уран сайхны халилгүй олон нийтэд хамгийн бодиттой таниулж чадах мэтгэлцээнийг сонгогч олон хүлээж байсан. За харамсалтай нь 7 хоногийн өмнөөс намуудын төлөөлөлтөд ярилцаж 6 дугаар сарын 8-нд буюу 3 хоногийн өмнө урилга хүргүүлсэн байсан ч ардчилсан намын нэр дэвшигч мэтгэлцээнд ирээгүй улмаас нэр дэвшигчдийн дунд болох ёстой байсан мэтгэлцээ хойшлолоо. Монголын телевизүүдийн холбооны нөр их хөдөлмөр хичээл зүтгэл зохион байгуулалтын үр дүнд олон хоногийн өмнө зарласан, уриалсан, мэтгэлцэн болох байсан би цагтаа очлоо тэд нар ирсэнгүй. Би ч гэсэн хөдөө орон нутагт олон аймгаар орох байсан ажлуудаа хойш тавьж 3 сая монголчуудаа бодлогоо танилцуулъя. Ямар гац гаргалгаа байгаа юм. Яаж өнөөдрийн энэ олигархтсан баян хоосны ялгаатай болсон нийгмээ эрүүл болгох юм бэ гэдэг талаар гарцаа төлөвлөгөөгөө ярихаар ирлээ. Тэдэнтэй мэтгэлцэх нь гол биш ээ. Аль нь илүү бодлоготой, илүү зөв шийдэлтэй бэ гэдгээл ард түмэндээ таниулъя гэж байгаа. Тэрнээс биш мөнгөтэй үнэтэй PR-ын группүүдийг аваад том студиудыг хөслөөд хар PR-чтаараа багны ардаас бие биенээ муучилсан байдлаар амбан явахгүй. Энэ байдлаа зогсоож нүрээрээ илэн далангуу монголчуудаа үннийг ярья. Монгол Ардын Хувьсгалт намаас Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвших Сайнхуугийн Ганбаатар өөрийгөө ард түмнийхээ итгэлийг алдаагүй тэдэндээ хандах нүүртэй гэж онцолж байгаа. За тиймээс сонгуулийн сурталчилгаанд зориулаад хандивын аян эхлүүлсэн. Хандив аян нийслэлийн 3 дүрэг болон налах Багнуур дүрэгт аялснаас хойш 60 мянган хүн нийтдээ 20 гаруй сая төгрөгийн сэтгэлийн хандив өгсөн байна. Олонний хүч оломгүй талаа гэдэг. Ард түмнийхээ халаасанд багтаж сонгуулийнхаа сурталтаа хийж байгаа Монгол Ардын Хувьсгалт намаас Монгол Улсын ерөнхийлөгчид нэр дэвшигч Сайнхүүгийн Ганбаатарыг дэмжих хандив аян хөдөө орон нутагт ч мөн явагдаж байна. Энэ хүмүүс айгүй итгэвтэй сэтгэлээрээ байна. Тэгээ зарим нь бүр ингээд хоцорсон бол араас нь лууж гүйчихэд хайцсанд мөнгөө хийдэг. Сэтгэлийн хандив болохоор зэрэг хүн болгонд өөрийнхөө чадлаар өгч байна. Одоо энд жишээ нь бид 3 итгэлтэй байна. Үзиот, ээж мөнгө чаргал, охин 8 зулгцсан. Бас энэ динаараа 6 сарын хаанаа тэтгэмжийг аваад 281 мянган төгрөг өгсөн. Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуул Монгол Ардын Хувьсгалт намаас нэр дэвшигч Сайнхүүгийн Ганбаатар сонгуулийн сурталчилгаагаа баруун аймагуудад үргэлжлүүлж байна. За тухайлбал Маргааш буюу 6 дугаар сарын 12-нд 12 цагаас Баян Улгийн аймгийн Үлгий хотын төв талбайд 17 цагт Ус аймгийн Улаангом хотын Цэдэн балын талбайд уулзалттай тул иргэд сонгогчдыг идэвхтэй оролцохыг уриалж байна. За үзэгчдээ шудраг мэдээ энд хүрээд өндөрлөж байна. Маргааш иргэд уулзъя.